эртлээ өнөрт Улаанбаатар хотын нэг олон улсын уулзах болох гэж байна. За хууль зохиох үйл ажиллагааны чиглэлээр за олон улсын байгууллага улс орны төлөөлөгчд Улаанбаатар хотноо чуулах юм а. Тэгэхээр энэ сэдвээр бид ярилцахаар хууль зохиох асуулын сургалт эрдэм шинжилгээ эхэлсэн дэд захирал Бат эрдэнэ институттай ураад байна. Танд өглөөний мэдүргий. За. За тэгэхээр та энэ хуудлын ач холбогдлыг ер нь үзэгчтэй тайлбарлаач. За миний санд байгаагаар бол энэ тогтмол зохион байгуулагддаг тодорхой сэдвийн хүрээнд бас болдог юм олон улсын хөдөлгөөн байгаа тийм ээ. За хууль сулхийх сургууль жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг эрдэм шинжилгээний хурлаа энэ удаа хууль сулх үйл ажиллагааны тулгымцсан асуудал шийдвэрлэх арга зам гэсэн нэрийн дор энэ сарын 29-30-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна. За эрдэм шинжилгээний хурлын бэлтгэл ажил уламжлалд хангагдлаа. Гадаадын 10 гаруй орны 30 гаруй судлаач мэрэгжилтнүүд манай хурлд ихтгэл тавихаар одоо ихтгэлээ ирүүлээд байна. За дотоодын их сургууль шинжилгээ ухааны байгууллагуудаас 205-аар эрдэмтэн судлаачд мэрэгжилтнүүд энэ хурлд оролцсон аа. Тэгэхээр энэ хурлын ач холбогдол бол их өмнөх хурлуудаас харж байхад их чухал байсан л да. Тухайлбал ингээд хөс зэрэгэлтэй улс орнууд нэгдээд асуудлаа ингээд дундаа ярилцаад тэгээ дэлхийн нийтэд одоо юу гэдэг санаа зовоож байгаа тэр зэвсэг худалдаа алах хүн худалдаа алах чиг гэдэг юм уу энэ алан ядлах үйл ажиллагаатай холбоотой гэхэд энэ асуудлуудыг ийм хууль сахиулах чиглэлийн байгууллагууд хүнээ бэлддэг ийм сургалтын байгууллагууд нийлж хагаад ингээд тойроод ярилцсна гэдэг бол бас ач холбогдлын чухал ингээд давтамжийн ойртуулах хэрэгтэй ийм худал юм байна гэж санагдаж байна. Эрдэмтэн хурлын одоо ач холбогдол асар их байна. Жилээс жилд энэ хурлын одоо үр дүн гэдэг юм уу илүү тод харагдаж эхэлсэн. За одоо энэ 6 дугаартайгаа зохион байгуулж байгаа. Олон улсын хэмжээнд тий зохион байгуулж байгаа эрдэмтэн хурлын байгаа. Зөвхөн манай сургуулийн одоо зүгээс зохион байгуулж байгаа. За урд жилүүдэд үндсэн дамжсан зохион байгуулалтаа гэмт хэрэгтэй тэмцэх боломж байгаа асуудал. За хилийн аюулгүй байдлын асуудал. За хөөсх бол хүн инновац. За хөөсх болох байгууллагын хамтын ажиллагаа их мэт. Одоо тухайн үедээ их боломж байсан. Өнөөдөр ч гэсэн ач холбогдлоо алдаагүй байгаа энэ сэдвүүдээр гадаад дотоодын эрдэм судлаач, эрдэмтэн судлаачдыг бид нар цуглуулж энэ хурлыг зохион байгуулж ирсэн. За хурлын үед ер нь бол олон улсад танигдсан хүлэн зөвшөөрөгдсөн олон эрдэмтэд ирж өөрсдийнхээ байр сууриа илэрхийлж санал бодлоо хуваалцж ирсэн. Тэгэхээр ер нь сүүлийн жилүүдэд гэмт хэрэгтэй тэмцэх асуудал ер нь одоо аюулгүй байдлын асуудал болвол дэлхийн нийтийн одоо их толомжсон асуудал болж хуваарлаа л да. Гэхдээ Монгол улс бол одоо дэлхийн хамтын төхөрлийн нэг гишүүн орны хувьд энэ аюул одоо занлаас бас тийм хол тийм ангид гэж хэлж ойлгож болохгүй л да. Тийм учраас бид нар хамгийн наад зах нь энэ хөрш орнуудад одоо болж байгаа энэ үйл явдлууд, энэ сөрөг үзэгдлүүд юмнуудаас өсүүлээд тий энэ бүс нутагт болж байгаа энэ үйл явдлуудыг бид нар анхааралтай судалж тэр талаар мэдээлэлтэй байж энэ үйл явдал сөрөг одоо энэ үзэгдлүүдтэй тэмцэж байгаа энэ туршлуудыг бид нар судалж харилцсан одоош мэдээлэл солилцож явах зайлшгүй шаардлага байна. Ийм ч учраас энэ хурлуудыг бид нар зохион байгуулахдаа гадаад дотоодын одоо яг энэ чиглэлээр их туршлага хоригдлуулсан тэр улс орны төлөөллийг оролцуулах гэж хэрэглэж байгаа. Одоо энэ удаагийн бодлоо манай хоёр хөшөөс ирж байгаа яа. Хоёр хөшөөс ирж байгаа. Хоёр хөшөөс их томоохон төлөөлөл ирж байгаа. Тэгээ Оросын холбооны улсын одоо дотоод явдлын амны удирдлагын академи сурвалж байдаг Санкт Петербург хотын одоо хууль зүйн академи гэж бас их том сурвалж байдаг. Гихмитийн одоо сургуулиудаас Бориадын их сургууль тэгээ Оросын холбооны улсын Ирхүүгийн Дорн Сибирь институт гэж одоо бидэнтэй баян одоо холбоо харилцаатай байдаг энэ сургуулийн мэрэгчлэгчнүүд ирж байна. А бүгднэрм театрт улсын нийгмийн аюулаас хамгаалах их сургууль гэж байдгийн тэр сургуулийн төлөөлөл ирж байна. За Солонгос гэдэг юм уу. За цаашаага ер нь манай сургуультай хамтарч ажилладаг Түрк тэг гихмитийн тэр орнуудаас ер нь бол төлөөлөгчд оролцож байр суурь илэрхийлнэ гэж илтгэлээ ирүүлсэн байна. Ер нь бол манай энэ хурл одоо 6 дугаартай зохион байгуулагдаж байгаа гэж хэллээ. Тэгэхээр энэ хурл маань жилээс жилд тий их олон одоо дэлхийн томоохон судлаачдын анхаарлын одоо төвд байж тэд нар үжил бодлоо илэрхийлэх эндэр нь байж болох юм а гэж харагдаж байгаа юм. Тийм учраас их тийм хүлээгддэг
ийм хурл болсон гэдгийг хэлэх юм шиг. Зөвхөн улс үндэстнийхээ хувьд бас энэний өрөө гүйцэг та тайлбарлаач. Одоо ингээд дэлхийн өндөр технологи та бас хайцсангуу одоо хүн амлалтаа нөхцөл байдлын хүнд газруудад одоо арга хэмжээ аваад сурчсан хүмүүсийг үрээд тэдний одоо юу гэдэг технологи мэдлэг инновациас нь судалцсан шингээж авах гэдэг чинь бас их тийм чухал ач холбогдолтой болж байна. Манай хурл аль болох одоо тэр гадны энэ томоохон судлаачид манай дотоодын одоо бас томоохон судлаач эрдэмтэд бас манай хурлд орж ирж өөрсдийнхөө байр сууриа илэрхийлж санал бодлоо хуваалцсан. Тэгэхээр бид нар аль болох олон одоо мэрэгжилтний одоо тэр санаа бодлыг сонсох үүднээс хурлыг зохион байгуулахдаа дөрвөн салбар хурлдаантайгаар одоо бид нар зохион байгуулж байна. Тэгэхээр хөвсгөх үйл ажиллагаа ба хүний эрх энэ бол их тулгымтсан асуудал мөн. Тий, хүний эрхтэй. Хөвсгөх үйл ажиллагаа ба аюулгүй байдлын асуудал. За, хөвсгөх салбарын инновацийн бодлогын асуудал гэдэг энэ гурав дахь салбар хурлдаан байх юм. Дөрөвт нь болохдоор хөвс гимт хэрэгтэй тэмцэх үйл ажиллагаа тулгымтж байгаа асуудал гэж. Тэгэхээр бид нар энэ салбар хурлдаанууд дээр энэ ихтгэлүүдэд бид нар сонсно. А одоогийн байдлаар 90 гаруй ихтгэл одоо манай хурлд ирчээд байна. А үүнээс бид нар яг үндсэн ихтгэл болгож 30 гаруй ихтгэлийг яг сонсно. А 90 гаруй ихтгэл нь бол тэр хурлын одоо дараа зөвхөн байгуулагч эмхэтгэх тэр эмхэтгэлтэй орж нийтийн хүртэл болох юм байна. За хурлын одоо арга хэмжээний хүрээнд 90 чөлөөтэйгээр тий одоо судлаачд байж болно, мэрэгжилтнүүд байж болно. А энэ одоо юу хөвсөх болох үйл ажиллагааны талаар сэтгэл зовж байгаа хүмүүс өөрийнхөө байр суурийг илэрхийлэх боломжийг бид нар бас гаргана гэж байна. Тэр нь яг хөөхтэй хурлын засалгаагаар одоо тэр илтгэлүүдэд тавих тэр орон зайг нь бид нар бэлтгэсэн байна. Тэгэхээр ер нь болоод их төлөөтэй ярилцах байдлаар тулгымтсан асуудлуудаа бид нар нээж гаргаад тэрийг шийдвэрлэх гарц арга замууд юу байх нь вэ гэдгийг бас нэлээд тийм олон талаас нь харж сонсъё гэж ингэж зөвхөн байгуулж. Ер нь бас гадныхан ирээд туршлага бас солилцдаг байх гэж бодож байна. Одоо манайхан чинь ингээд хууль сахиулах их сургууль гэдэг энэ хүчний байгууллагын албан хаагчид энэ онцгой байдал цагдаа гэдэг эднэрийн ч одоо ингээд нэгдсэн юм том сургуулийн зохицуулалтын хэмжээнд оруулаад нэг юм сургалтын систем бий болгоод бас энэ жил чинь нөгөө шинэ байр манай ашиглалтад орсон байгаа. Ингээд ер нь энэ Монголын энэ хууль сахиулах энэ алба хаагчдыг бэлтгэх тогтолцоонд ямар хөө үнэлт дүнэлт өгдөг юм. Юу гэж хардын хэз зөв замаар явж ийм гэдэг гэсэн нэг тиймэрхүү яриа хөдөлгөөл өгөх тийм ээ. Мэдээж хэрэг одоо бид бас тэр хүмүүстэй хуваалцах өөрсдийн хөрөнгөлүүлсэн туршлага бас байгаа юм аа. Энэ үүнийг бол гадаадын мэрэгжилтнүүд анзаарч одоо бидэнд энэ талаар бас санал бодлоо хэлж биднээс бас суралцах юм байна шүү гэдгийг илэрхийлсээр байд. Хуульсах болохын их сургууль өөрө байгуулагдахтаа тийм өвөрмөц бүтцтэйгээр тий одоо засгийн газар тогтоол гаргаж өвөрмөц бүтцтэйгээр эмхлэн байгуулсан юм л да. Тэгэхээр аюулгүй байдлыг хангах хууль сахиулах чиглэл өгөхөө энэ олон агентлагуудын мэрэгжилтнүүдийн нэг дээвэрт ор нэг үжил баримтлал бэлтгэхийн тулд энэ хууль сахиулах их сургуулийг байгуулсан. Тэгэхээр хилийн зэрэг цагдаа онцгой байдлын байгууллага, шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн байгууллага, шүүх шинжилгээний байгууллага гихмит одоо энэ аюулгүй байдал хөсгөх тусгай чиглэл үүрэгтэй энэ олон байгууллагуудын энэ мэрэгжилтнүүдийг манай бүрэлдэхүүн 8 сургууль дээр бэлтэж байгаа. Тэгэхээр энэ гадаадын улс орнуудад бол энэ манай энэ бүтэц болвол их боломжгүй байх зүйл гэж харддаг юм байлаа. Тэгээ энэ ягаад хилийн зэрэг цагдаа хоёр нэг дор тий хажууд нь шүүхэн шийдвэр гүйцэтгэл онцгой байдлын одоо энэ мэрэгжилтнүүдийг бэлтэж болж байна гэж их гайхдаг. Хурж ирж үзээд манай одоо яг профессор багш нар сонсогч нартай уулзаж ярилцаа тодорхой хугацаагаар манайтай хамтар судлаа хийсний дараагаар энэ бол хамгийн оновчтой үтс байна гэж гадаадын тэргүүлэх мэрэгжилтнүүд хэлдэг. Тэгэхээр биднээс бас суралцж байгаа гэдгийг бас би хэлхийг хүсэж байна. Эрдэм шинжилгээний одоо хурлын хүрээнд бол мэдээж хэрэг энэ чиглэлээр тодорхой ажлууд хийгдэн бид сургуулиас сурталчилна. Энэ бүс нутгийн хамгийн наазахан те ямар ч байсан бүс нутгийн одоо үндэсний аюулгүй байдлыг хангах тэр хөвсөх болох үйл ажиллагаанд тийм бодиттой хувь нэмэр оруулагч мэдлэг оюуны төв байна гэж манай сургууль эрхэм зорилгоо тодорхойлсон байдгийн. Тэгэхээр бид нар яг одоо энэ зорилгын хүрээнд сургуулиас сурталчилсан ажлыг бол нэлээ өргөн дэлгэр хийнэ гэж тооцож байна. Чаа байдлаа. Тэгэхээр
нэг эдийн засаг хөндөсч явах үед сургуулийн байдлага бас цас цагчлаа гэж зогсчлаа гэдэг чийсэн. Энэ жил харин байдлага ашиглалтанд орчлаа гэдэг уулцсан. Шинэ байр сайхан байна. Хичээлийн шинэ байр ашиглалтанд орж байна. Одоо энэ эдийн засаг одоо тийм амраггүй байгаа цаг үед дүр засаг үнэхээр одоо бодлогоор дэмжсэн. Хууль сахуулахын их сургуулийн хичээлийн шинэ байр 30,000 сонсогч аюутан нэг зэрэг хичээлэх боломжтойгоор анх төсөөлөгдөж одоо үндсэндээ тэр хичээл эхлчээд байна. За энэ хичээлийн шинэ байр ашиглалтанд орох гэдэг бол зөвхөн шинэ байрны асуудал биш юм. Энэ бол сургуулийн одоо өсөлт хөгжилтэй шууд холбоотой асуудал болж ирж байна. Яг түвхтэр бид нар урд нь байсан тэр орон зайтай бас тодорхой хэмжээгээр одоо хязгаарлагдаж бидний үйл ажиллагаа бол бас тэр хэмжээгээр хязгаарлагдсан байж л дээ. Одоо бол бид нар шинэ хөтөлбөр шинэ мэрэгжлийн ангиуд нээх байдаг юм уу? Ер нь бол хүртээмжтэй байх үднээс их сургууль маань тий зөвхөн одоо уламжилт мэрэгжлийн бэлтгэдэг цөөхөн агдлын хүрээнд гэж ярихгүйгээр бид нар үндэсний их сургуулийн тэр статустаар үйл ажиллагаа явуулах гэж байгаа учраас ер нь тэр олон олон чиглэлийн мэрэгжлийнүүдийг бид бэлтгэнэ гэж ингэж тооцож байна. Манай их сургуульд гадаадын иргэд суралцах төлөвлөлтөй илэрхийлж хэлж байна. Тэгээ одоо манайх анхныхаа гадаадын оюутныг сургуульд энэ хичээлийн жилд ирсүүлсэн. Тэгээд энэ хичээлийн жилийн явцад хит хитэн орноос ирж манай сургуульд ирсэх хүсэлтээ тавьж байна гэдэг яс их тийм сэтгэл хангалуун тэгээд таатайгаар энэ дэлхийг хүсэж байна. За байтлаа. Тэгээд танаас уулын сургалтын ажил болоод судалгаа шинжилгээний ажилд амжилттай тэгээ олон улсын хотлоо бас амжилттай зохион байгуулалт гэж хэлсэн яа. За баярлалаа. За баярлалаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монголын медиа сувг Бямбар үгүй хөөтгийг ярилцсан хөтөлбөрийн хашин дугаарыг та бүхэнд өргөллөө. Та бүхэн сайхан амраарай. Баярлалаа баяртай.